Байгалийн баялгаараа дэлхийд тэргүүлэгч улс орнуудын хөгжил баялаггүй орнуудаас илүү гарч чадаагүй түүх олон бий. Шалтгааныг судлаачид дараах байдлаар тайлбарладаг. Байгалийн баялагийг тодорхой хүрээний цөөн тооны хүн олон нийтийн хяналтгүй захиран зарцуулснаас авилга газар авч ядуурал нэмэгддэг. Хаалттай тодорхой бус засаглалаас үүдсэн улс төрийн тогтворгүй байдал нь хөрөнгө оруулалтыг зогсоож эдийн засгийг үндсэнд нь сүйрүүлдэг байна. Манай улсын хувьд байгалийн баялгаараа дэлхийд тэргүүлэгч орон баялгаа балаг болгочихсон орнуудын тоог нэмэхгүй тулд олборлох үйлдвэрлэлийн салбараа ил тод нээлттэй болгох шаардлага зүй ёсоор тавигдж байна. Тиймээс ч Монгол Улс анх 2006 онд олон улсад хэрэгжиж байгаа олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлалд нэгдсэн нь ил тод байдлыг хангах чухал алхам болсон юм а. Тодруулбал төр засаг олборлох үйлдвэрлэлийн компаниудаас авсан бүх төрлийн татвар, төлбөр хураамж, хандив тусламж, ноогдол ашиг зэрэгэ тайлагнах. Нөгөө талаас олборлох үйлдвэрлэл явуулж байгаа компаниуд төрийн бүх шатны байгууллагад төлсөн мөнгөний төлбөрүүдэд олон нийтэд ил тод мэдээлэх хүчиртэй юм. Түүнчлэн энэ санаачлалын хүрээнд зөвхөн төлбөрийн тухай мэдээллийг ил тод болгох биш, лиценз, гэрээ, төрийн өмчит компани, компаниудын жинхэнэ эзлийн тухай мэдээллийг олон нийтэд ил болгох зөвлөмж өгөгддөг. Хэдийгээр манай улс олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлалд нэгдсэн ч энэ салбарын ил тод байдал бүрэн хангахдахгүй байгааг судлаачид хэлж байгаа юм. Ялангуяа орон нутгийн төвшөнд уул уурхаан бүсэд амьдарч байгаа иргэд малчтын хувьд энэ санаачлал тэр бүр үр дүнгээ өгөхгүй байна. За энд Дэлхийн банкны санхүүжилтээр нээлттэй нэгэн форум, орлогын ажиглагч хүрээлэн төлсөн авснаа нийтэл эвсэл хамтран ил тод байдлыг орон нутагт хэрэгжүүлэх, олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх хилцүүлэг сургалтууд зохион байгуулж ирлээ. За ээлжид хилцүүлэг Өмнө Говь аймгийн Цогтцци хан бүгд сумдад зохион байгуулагдлаа. Нэгдүгээр үйлрэл багтаагаад компаниуд тайлангаа нийтэд мэдээлнэ гэсэн байгаа. Тайлан гаргана гэж юм. Энээс өмнө үжээ тайлангаа гаргаад олон талууд мэдээлсэн яг цогцсийн сумд ийм ийм татварыг төлсөн гэдгээ бол танаас мэдээлэх байгаа. Тэгээ яг энэ компаниудыг энэ үүргээ хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх гэж бид нар энэ ажлыг энэ өнөөдрийн хилцүүлэг бол зохион байгуулж байгаа. Зөвхөн компанид үүрэг өгөө зогсохгүй засгийн газраас үүрэг байгаа. Засгийн газрын бүхий байгууллагуудад засгийн газрын 222 дугаар тогтоолын дагуу бас нэгдүгээр үйлрэлдээ багтаагаад нийтэд хүлээж авсан орлогоо тайлагна гэсэн ийм үүрэгтэй байгаа. Тэгэхээр засгийн газрын байгууллага хчсэн энэ үүргээ хэрэгжүүлэхэд нь хоёр талынхан үүргээ хэрэгжүүлэхэд нь иргэдийн цуглуулад өгье. Иргэдэд хоёр тал тайлангаа тавиа гэсэн ийм санаачлах ийм зорилготойгоор болоод энэ хилцүүлгийг хийж байгаа юм аа. Манай улсын баялагын дийлэн хэсэг нь Өмнө Цэнхэр говийн хөвлөд байдаг. За 7000 м квадрат нутаг дэвсгэртэй Цогтцци сум асар их хэмжээний чулуун нүрсний нөөцтэй. Байгалийн баялагт түшигэлсэн олон компани энд үйл ажиллагаа явуулж байна. Гэвч компаниудын талаарх мэдээлэл олон нийтэд нээлттэй бос. Орон нутгийн удирдлагууд ч авсан мөнгөө тайлагнадгүй талаар малчид хөдөлмөрчид ярьж байна. Өсөж байгаа усны төлбөрийг болохоор аймгийн төсөвт болохоор гэрээ байгуулсан байгаа. Аймгийн төсөв баран гав нутгаар. Тэгэхээр энд унтны усанд ашиглаж байгаа усны төлбөр нь 8.38. Төсөв зардлын хэсэг нь энэ болохоор хөрөнгө оруулалтын зардалтай манайх нэг хэсгийн сумдараага мөрөөд сургууль төлөвийн тогтмол татвар байна төвчлөлт нийтээ 5.2 тэрбум төгрөг зарцуулсан. Зай хангалт ажил болохоор 7.1 сая төгрөг зарцуулсан байна. Нийтдээ иргэдэд одоо сумын иргэдэд үзүүлсэн хандлага гэх юм бол нөгөө сумын наадам баяр хөслийг ийм гэтгэж шаналтай олгосон. Тэр нь болохоор 171.2 сая төгрөг, 71.8 сая төгрөг. Төрийн уурхаа учраас яг төрийнхөө үйлчлэгийнхаа дагуу танай сум орон нутгад хамтраад танай сум дээр хийх гэж байгаа бүх зүйлийг чинь ингээд төрийнхөө үүднээсээ санаасаа ингээд бодлого хэмжээгээр ингээд дэмжиж явчих юм байна маа. Төр гэсэн энэ утгаараа ерөөсөө энэ асуудлыг бол өмнөө барьдаг. Тэгэхээр цаана бол нийгмийн хариуцлага энэ сум орон нутгад бол ерөөсөө хариуцлага маш муутай байдаг гэсэн юм бол ард түмний дунд бол хамгийн их түгээмэл байдаг асуудал. Өнөөдөр одоо яг ийм их мэдээлэл надаас авна, ийм ийм их асуудал асууна гэдэг бол мэдэхгүй ирсэн байхгүй. Тэгээд дараагийн мэдээлэл асуултын үед болохоор би Оюутлан гэдэг компани анхаа маань хийжсэн ажил төлжсэн төсөв бүх юмыг тайлан их юм дэлгэр өгч болно. Айгу уучлах дутагдалтай мэдээлэл өгж байгаа хүмүүс нь ч тэр би бүр юусоо нэг амар сайн ойлголт өрөөсөө авсангүй
Одоо ингээд компаниудын өгч байгаа мэдээлэл, бүрийн сангийн мэдээлэл хоёр бол тэнгэр газар шүгүүд. Эхлээд хүмүүсийн тавьж байгаа мэдээллийг сонсоод юу гэж ойлгосон бэ гэхээр компаниуд маш их одоо юу гэдэг нь татвараа бол айгүй сайн төлдөг юм байна. А орон нутаг маань юу хийгээд байна? Биднийг ямар орчинд амьдруулаад байгаа юм бэ гэх хоорондоо зөрүүтэй байна гэсэн ийм одоо асуулт байна гэж ойлголоо. Тэгвэл зэрэг Монгол улсын төсвийн тухай хуулиар одоо улсын төсөв, аймаг орон нутгийн төсөв, сумын төсөв гэж ингээд хуваатсан. За энэ уулуурхан компаниуд хэдий одоо манай сумын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байдаг байлаач гэсэн ихэнх одоо төсөв нь аймаг улсын төсөв төлөвчдөг. А суманд бол ерөөсөөр тэр суутханаас өөр ордог ийм одоо татвар хураамж бол байхгүй нь. Иргэд хилцүүлэгт ирсэн компаниуд суманд хичнээн хэмжээний хөрөнгө төвлөрүүлсэн. За үүнийг сумын удирдлагууд юунд захиран зарцуулсан талаар мэдээлэл олж авснаа онцлж байна. Мөн үүнтэй адил хилцүүлэг тогтмол зохион байгуулж олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх шаардлагатайг онцлсан юм а. За учир нь компаниуд төлснөө зарлах сонирхолгүй орон нутгийн удирдлагууд ч авснаа юунд хэрхэн зарцуулснаа тайлгнгүй талаар хэлж байна. Энэ тохиолдолд иргэний нийгмийн байгууллага хөдөөгийн малчит хөдөлмөрчдөд туслаж энэ мэт уулзалтыг зохион байгуулж байхгүй бол өөрсдөд хэрэгтэй мэдээлэлээ олж авч чадахгүй байгаагаа учирлаж байна. За дэлхийд алт цэсийн нууцруу хоёрт ордог оюутлогоон орд газар хан бүгд суманд бэ. Оюутлогоон ордоос гадна хайгуулын 28 ашиглалтын 5 компани үйл ажиллагаа явуулж байгааг сумын удирдлагууд танилцуулсан. За үүний дараа хилцүүлэгт ирсэн оюутлого болон Asia Gold компани төлөөлөлд өнгөрсөн хан бүгд суманд хэдий хэр хэмжээний мөнгө өгснө тайлгнала. Тэр нийт тэр 2013 оны тайлан дээр чинь болохоор ерөөсө бүхэлдүү орсон байдаг болохоор аюу хэцүү байдаг юм бэ. Тэгээд одоо анх удаа бид нэр үчигтэр сууж агаад яг хам богд руу орсон одоо орох ёстой хуулийн дагуу төлбөр нь ямар байсан бэ гэдгийг гаргасан. Тэгээд энүүгээр харахад бичлэгээр гаргахад яг 2013 онд гарсан мөнгө 34 тэрбум 185 сая 977 мянган төгрөг байна. А бидний одоо бодож байгаагаар эндээс 27 тэрбум 492585 магадгүй хам богдод очсон болов уу? Тэгэд би бол энийг тэгтээ уурчлаар анх удаа хийж байгаа хам бүгд цомог нэг цаа мэдгүй нь бол тэгэд би зүгээр нэг хүнд одоо хэрвээ энэ 34 мянгаг хам бүгд уугуул иргэд 4 мянгаж авах юм бол жилдээ бол одоо ингээд 8 сая 546500 сард бол нэг хүнд 712 мянган төгрөг ноохтой бичлэлээр бол ийм мөнгө орсон байна. Нэг их тоо хэлээд үү. Орон нутгийн зэнгэж байгаа. Бараг нэг хүнд 8 сая төгрөг орж байгаа шүү юм байж гэнэ үү? Юу 8 сая төгрөг 800 төгрөгч орж ирэхгүй шүү дээ. Сая энэ оюутлоо бас өгсөн төсвөөдөө хэллээ. Тэгтээ энэ 27 сая төгрөг хамбуг цомонд орчиход байгаа юм бишээ. За тэр хувь нь ордоолон 19 сая төгрөгний төсвөлд оруулсан байна. Усын дэмжлэгийн хурамжинд 280 мянга. За ус ачаа ашигтны төлбөр гэдэг нь болохоор нийт сая оюутлоо уншлаа 15 тэрбум. Дайман бол аймагт ордог төсөв 15 дөрөмөөс эндээс унд ахуйн зориулалт тарих нь одоо 55 сая төгрөг нь хамгийн сумд нодны говьд орсон. За энэ дээр зөвхөн унд ахуйн төлбөр байхгүй болсон. Яагаад гэвэл ундны төр одоо хожигтой шүүдтэй усыг цэвэршүүлэх байгууламжаар оруулаад 100% цэвэршүүлээ ашиглаж байгаа бол унд ахуйн дотор 100% чөлөөлнө гэдэг засгийн газрынхан журам тогтоол хоёр нь гарцсан учраас энэ оны эцэс эхлээд 13 оны эцэс эхлээд одоо хамгийн сумд унд ахуйн усны татвар уу юу? Оюутгаал өгцгөө биднес шоу метр 1 метр секундэд 870 1 минутанд 1 секунд метрд секунд метрд 870 литр ус гаргаж байгаа өнөөдрийн ууснаас хамгийн сүм юм орохгүй болсон гэдэг та бүхэн ойлгох. Энэ олон компаниуд гэдэг олон юм яриад бичээд татвар мөнгө өгдөг ямар нэгэн үйлчилгээ энэ орон нутгад нэмэрлдэг юм бол өрөдрийг байлгаж байгаа гэж газар айсан шээд газар юу өөрснөө зүйлчээр ямар нэгэн одоо энэ бичиг баримтыг хуурамчаар үйлдэж ч юм уу энэ тэгэл өчөөл авсан юм шиг. Үнэхээр тэр энд лицензийнхээ үйл ажиллагааг эргэлдүүлэх шаардлагатай бол орон нутгийнхаа ардэр гэдэг нүүр тулгуурсан. Би тэр компани тийм хүний байна. Ингэж ч байгаа юм гээд үнэхээр энэ ардэр гэдэг өмнө ил тод нээлттэй дүрээр зогсож явсан. Энэ бол одоо би хүртэл одоо таних гадаадыг барьж явах энэ дуусаа тарж байсан баг хариуцлага өгч малчтай ил тод мэдээлэл өгч гэдэг ингэ байж байсан. Тэгэхэд бол уусаа төгрөлдөө сууж байсан нөхөс өө ин чонц юу юм гэсэн бодолтой байсан. Энэ бол одоо энэ бол баримт жишээ болсон. Манай улс олборлох үйлдвэрлэлийн салбарын ил тод байдлын санаачлахад нэгдэж уулуурхан компаниуд тайлангаа цаг тухайд нь гаргадаг болсон ч иргэд
За ялангуяа орон нутгийн түвшинд хангалттай мэдээлэл авч чадахгүй байгаа хилцүүлгийн явц харуулж байна. За бүр уурхайн амны дэргэд амьдарч байгаа хідээч хан богд цогт цэцэгчүүд лиценз эзэмшигч нь ямар хүмүүс болох тухай, гэрээ хэлцлийн тухай, орон нутгад төлсөн орлогын тухай мэдээлэл авч чадахгүй байгаагаа учирлаж байна юм а. Иймд хөдөөгийн иргэдэд мэдээллийг ил тод хүргэх хэлбэр бол иргэд орон нутгийн удирдлага, компанийн төлөөлөл, иргэний нийгмийн байгууллага оролцуулсан энмит уулзалтуудыг тогтмолжуулж үр дүнтэй зохион байгуулж явах хэлбэр мөн гэдгийг хэлэх хүн олон байлаа. Thank you.